Ноорогийн миний блогтай тавтай морил удаан уулзсангүй шүү. За өнөөдөр та бүхэнтэйгээ маш удаан уулзаагүй жоохон ямархуу хаалганы дараа ямархуу үйл явдал болж байгаа жоохон мэдээлэл хүргэе гэж бодоод. За сав хаалганы дараа ерөнхийдөө бол эхний 2 сар маш хүнд дэсийг та нар мэдж байгаа. Тэрнээс хойш 7-7 хоногоор ер нь ирч хүч ороод гайгүй болд юм байна. Гормоны юм ууж байгаа. Яагаад тэгэхээр гормоны маш их өөрчлөлтөнд ордог учраас 1 сар хүртэл уусан. Тэгээ 1 сар хүртэл уугаад ерөнхийдөө бол зогсоож байгаа. За миний биеийн байдал маш сайн байгаа. Өөртөө анхаарад, өөр дээрээ ажиллаад өөрийгөө ер нь бол өөртөө л ажиллаж байгаа. Тэгээд нүүрэн дээрээ, мейкапн дээрээ, хумсан дээрээ бүх юмн дээрээ өөртөө илүү хайрлаж, өөр дээрээ илүү төвлөрж байгаа. Тэгээд жоохон чимээтэй байгаа уучлаа манай хүүхдүүдийн дагаа. За энэ хугацаанд маш олон зүйл болсон. Тэгээд хормонд өргөдөж атсан байгаа. Хормон маш сайхан болсон. Ютад анх удаа хормонд очоод бясалгалыг маш их хийсэн. Тэгээд бясалгал хийхээр угаасаа маш их өөртөө ярих боломж, өөрийгөө сонсох боломж, биеэ сонсох боломж айгүй хаалттай юм лээ. Тэгээд энэ чиглэлтэй за чи ер нь өөрийгөө айгүй сонсоод, өөрийнхөө биеийг сайн анхаарад, тэгээд өөртөө сайн харилцаад дасгал хөдөлгөөний хийж эхлэхэр гэсэн. Тэгээд яг 2 сарын дараанаас эхлээд би болохоор pelvic floor therapy гэдэг буюу хаалганы дараа болон төрсний дараа эмэгтэйчүүдийг хийдэг дасгалыг хийж эхэлсэн байгаа. Тэгээд би ерөнхийдөө хаалганы дараа 12 кг нэмсэн. Одоо буцаад миний жим маань буурж байгаа. Миний эрүүл мэнд сайжирж байгаа. Одоо ингээд би ер нь бол ажил хөдөлмөр бүх юмдаа ингээд маш сайхан явна гэж би өмнө YouTube дээр суугдрыг хэлдэг шиг би хүний одоо зовх амьдралын яг бүтэн эргэлт гэж ярьдаг те, эргэлт нь ингээд яг цикл нь болоод дууссан. Тэгээ одоо энэс цаашаа бол үнэхээр өөртөө ер нь бол зовлон бэрхшээл ирэхгүй байна гэж байхгүй. Ирж байгаа тэр үед нь зөвөр ашиглах нь гэдэг нь аюу чухал юм байлээ гэж би сурсан. Тэгээд одоо маш амжилттай яваа тэр бомдон баячууд ч гэсэндээ маш амьдралын хүнд хэцүү зүйлсүүдийг туулсан. Тэндээсээ тэд нэр суралцсан. Тэрийгээ илүү хараа зөхөөгөө илүү зөв ашигтайгаар эргүүлсэн гэсэн үг. Тэгэхээр зарим хүмүүс зовлон бэрхшээлийг карма гэж хардаг. Карма ирээл мэрэл гэл тэгдэг те, юу тарин түүнийгээ хураана гэдэг. Энэний эсрэгээрээ энэ карма ирэх ёстой. Гэхдээ тэрийгээ зөв ашиглах юм бол бидний амьдрал эрс өөрчлөлтөд маш сайхан амьдрнаа гэж юм байлээ. Би маш их ном уншиж байгаа. Бас YouTube суугтай гой подкастууд аяг сонсож байгаа. Аль болох эерэг орчинд эерэг зүйлийг сонсож эерэг байхыг илүү их ирмэлцэж байгаа. Тэгээ хүүхдүүдтэйгээ илүү их анхаарлаа хандуулад хүүхдтэд илүү цаг зарцуулж байгаа. Тэгээд би танарт өмнө хэлдэг шиг Ноорогийн 2026 он бол биеийн эрүүл мэндэ бүтэн апдейт буюу шинжилэлт хийх он байх болно. Дараагийн онууд миний ингээд нөгөө үүрнээсээ гарсан эрвэхээ шиг бүх юм ингээд сайхан болно гэж би хэлсэн. Тэгээд яг л хэлснээрээ миний бүх юм сайхан болоод билээд явж байгаа. Би маш их баяртай байгаа. За тэгээд хэрвээ та энэ хүн хаалганд орсон бол хүн болгоныг адилхан биш шүү. Зарим хүмүүс ингээд маш их жин нэмдэг сэтгэл санаагаар ингээд ундаг гэж хэлжсэн. Тэгээд миний болохоор эсэргээрээ маш их тайван сайхан унтаад идээ тэгээд өнгөрлөө. Тэгээд царай зүс маань бол маш сайхан болсон. Тэгээд ерөнхийдөө гадах хоёдлууд бол маш сайн идэгцэн байгаа. Одоо дотор хоёдлууд нь ерөнхийдөө идэх хугацаанд болж байгаа. Тэгээ маргааш би 3 сар болж байгаа. Маргааш энэ дээр очиод юу ч гэсэн үзье, шалгуулаад тэгээ ямар болох нь. Тэгээд та нартай гэж хэлэхэд сошиал медиагээс одоо фэйсбүүкээс аль болох жоохон зарим муухай мэдээллүүдээ бүгдийг ингээ блок хийчээрэй. Би бол ингээд бүх муухай одоо сайтуудын янз бүрийн муухай мэдээлэл гадаад Монголгүй бүх сайтуудаа ингээ блок хийсэн байгаа. Тэр нь ингээд амар. Тэгээд өөрийнхөө яг хүссэн өнцгөөсөө одоо ямар амьдрахыг хүсэж чинь тэр өнцгөөсөө л амьдр заяа. Тэр амьдралаараа л та нар өөрсдөө амьдралыг бүтээгээд би нэг амар ингээд зөвлөгөө өгөхгүй та нарын интиг гэж надад хэлэх эрх байхгүй. Ядгар бүх хүний сонголт өөр. Та нарын сонголт, миний сонголт, миний явж байгаа зам, та нарын явж байгаа зам өөр. Тэгээ ерөнхийдөө бол миний Facebook
Instagram-ийн хуудаснаас та нар ерөөдөө миний одоо постуудыг уншаа. За энэ ийм байгаа юм байна гэж мэдж байгаа байх. Тэгээд зарим юмнуудаа шууд ингээ оруулаад ийм байна, тийм байна гэдэг ерөн сурсан юмнуудаа ингээ пост хэлбэрээр оруулаад явсаа. Ярихаар ингээ айгүй их ядраад байгаа. Тэгээд мейкапыг бүр өөрөө өөртөө зориулж би бүр хийж сурж байгаа. Яг тэр эмэгтэй хүн өөрөө өөртөө л үнцэнтэй, өөрөө өөртөө илүү их хайртай байх юм бол амьдрал чамаа хайрлна, хажууд ханчин чамаа хайрлна, үр хөвчин чамаа хайрлна гэж хэлмээр байна. Тэгээд бас би boundaries гэдэг ном уншсан, тэн дээр болохоор өөртөө өөртөө boundary тогтоох хэрэгтэй. Тэгээд хүний хувийн хит орон зай руу халдах дэмий, одоо миний орон зай руу халдах ч гэсэндээ би амар дургу яагаад гэхээр би өөрөө дээрээс нь арслангийн од учраас намайг жоохон доош нь хийх, үд тоомсорлох, одоо миний яриаг анхааралгүй сонсохгүй би зүгээр л ингээ миний таныг үнэлэмж ингээ шууд буурчдаг. Тэрүүгээрээ ч тэр юм ингээд би ер нь жоохон хортой, шартай тийм хүн. Тэгээд одоо дараагийн алхам маань болохоор бэлтэн энэ жил одоо би ингээд оюутан болж байгаа. Ямар ч байсан сураад сургуулаа төгссөний дараа эндэх зорилгоудаа биелүүлчихэд Монгол нэг явна. Монгол их орноо санаж байна. Би болохоор яг ингээ хөдөөний малчин айлын хөлт болохоор яг тэр өв уламжлаараа хүүхдүүдэд авч явахыг аягүй хүсдэг. Заадаг бас. Тэгээ хүүхдүүд маань маш их гэрээ ажил хийж сурсан. Бүх юмыг ер нь хийж сурж байгаа. Тэгээд одоо ер нь сурах нас нь. Тэгээ манай энэ жил манай хүүхдүүдээс 3 сургууль орж байгаа. Тэгээ нэг хүүхэд маань ингээ үлдсэн байгаа. Тэгээд энэ жоохон нүцгэнгүй. За тэгээд иймэрхүү сантай та маш сайхан байна. Одоо халуун буурчин. Тэгээд маш сөрөг, маш хэцүү мэдээлүүд гарч байгаа гэсэндээ та нар болгоомжтой тэрэнд заавал авахгүй оюун санаагаа цэвэр байлгаарай гэж хүсье. За тэгээд өнөөдрийнхээ блогтой хамт байсан баярлалаа. Тэгээд The Family Nest гэдэг миний хүүгийн нээсэн, өөрөө нээсэн. Тэгээд манай гэр бүлийн хүүхдүүдтэйгээ юу хийдэг блог одоо YouTube сууг байгаа. Тэн дээр та бүхэн бас бидний гэр бүлийг юу хийж байгааг үзээ яваарай. Тэгээд намайг манай хүү урт видео оруулаад богино видеонуудаа манай хүү оруулж ахаар болсон. Тэгээд бидэнтэй хамт үздэгт баярлалаа. Баяртай.